Одоо ингээ ганцаараа би гэр бүлээсээ энд амьдардаг. Ах дүү нараас ингээ хол байдаг. Тийм болохоор та нарыгаа бас их санах үгүйлдэх үе байдаг. Тийм болохоор маш их баярлалаа гэж хэлье. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Сайхан баярлж байна. Сайхан сайхан баярлж байна. За, энэхүү цэцгийн барлаг маань тэмдэглэсэн. За, тэгээд энэхүү баярын тортыг амтлаа. За, баярлалаа. Хоёул цэцгээ ингээд тэмдээд торт За. За, үүн дотор ийм гоё захиа ирсэн. За, энэ захиа болохоор маш гоё таны маань дотны хайртай хүмүүсээс ирсэн. Хайртай хүмүүсээс шүү. За. За, хүндэтгэсэн нийт эгч дүү нараас нь ирсэн байна. За, тэгээд энэхүү гоё захиаг нь би танд уншаад өгье. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Нэг л эцгийн ариун урсгалаас үе залгаж ургасан болохоор, нэг л ээжийн алтан хэвлийд үрсэн болж бүрэлдсэн болохоор, нэг л гэрийн халуун голомтыг тойрч хөлд орсон болохоор, нэг л нарыг хан хорвоод залж овоглосон болохоор, зүс царай адил гэж хааяа эндүүрэгддэг болохоор, зан ааш ижил гэж андуурагддаг болохоор, зөрүү тэнэгхэн наснаасаа л сайдаж муудаж өссөн болохоор, зөөргөө гомдлоо гэж нулимсаа арчаад л инээдэг юм аа бид. Өлсгийн цагт хэдхэн боорцгоо хувааж идсэн юм болохоор, өвдөхийн цагт халуун сэтгэлээ дэвсэж тойвлох юм болохоор, өнчрөл хагацлын дунд биесээ түшиж үлдэх юм болохоор, өөцгөн багаасаа л нэгнээ бараалаж ижилдсэн улсаа бид. Тоостой нүрээ угаацгаан баярын дэнжээр гүйсэн юм болохоор, тоонтой гэрээ дүүргэж зөнгөөрөө шуугилдаж жаргасан юм болохоор, нэг л хүний тэргүүн дээр цуглаж уйлах юм болохоор, нэг л хатуу орчлон хамтдаа туулах улсаа бид. Үйс үйсгэн бодоод л үгүй л санадаг юм шүү. Үсэн буурал боллоо ч эгч минь дүү минь гэх улсаа бид. Салаад явъя гэвч сэтгэл минь урсаж холбох, сарниад одъё гэж голомтон дуудаж цоглуулах тийм л аргамжаатай улсаа бид. Чамдаа дэндүү ихээр хайртай шүү. Аз жаргал ерөөл энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Үргэлж өөртөө итгэлтэй аз жаргалаар дүүрэн амьдраарай. Мөн сайхан баярлаарай гээд. За, энэхүү захидлыг таны маань сайхан эгч дүү нараас нь илгээсэн. За, маш их баярлалаа. За, тэгэхээр та маань сайхан эгч дүү нартаа яг одоо энэхүү бичлэгийг бас тэгсэн яадаг хүлээж байгаа. Тэгэхээр тэдгээр сайхан хүмүүстээ бас сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Дээрээс нь тэдгээр хүмүүстээ маш гоё урмын үгсийг бас илгээх боломжтой. Аа, за. За, ингээд эгч дүү нартаа маш их баярлалаа. Би ээж ааваасаа ингээд зургуулаа. Таван охин нэг хүүгийн хамт өсөж төрөнж бодсон. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Маш их хязгааргүй хайртай шүү. Нутаг ус аав ээж ах дүү нартай нэртэй төртөө сайн сайхан амьдарч байгаа олонд ингэж харуулж явахыг би хичээж явдаг. Манай миний дүү нар эгч нар ч гэсэн тэгж сайхан явж байгаа. Тийм болохоор цаашдаа бидүүлээ хичээгээд энээс илүү амжилттай аавынхаа нэрийг өндөр түргэж ээжийнхээ алдрыг тэнгэрт өргөж явахын төлөө хичээж амьдарцгаая. Тэгээд бүгдэнд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье гэж хэлье. Маш их хязгааргүй их баярлалаа. Өнөөдөр би та бүхнээс угаасаа энэнийг хүсэж байсан юм аа. Ер нь гэж шууд л мэдсэн. Та хэдээс ирж байгааг би мэдсэн. Тэгээд маш их баяртай байна. Тэгээд маш их баярлалаа гэж хэлье. Хүн юу Өмнөговь нутагт би тэгээд одоо Увс аймгийн харьяат хүмүүс байхгүй юу? Өмнөговь хүний одоо гэдэг хүний жишээлж болохгүй байх. Нутагтаа ингээ ганцаараа би гэр бүлээсээ энд амьдардаг. Ах дүү нараас ингээ хол байдаг. Тийм болохоор та нарыгаа бас их санах үгүйлдэх үе байдаг. Тийм болохоор маш их баярлалаа гэж хэлье. За. За, баярлалаа. За. За, та бүхэндээ маш их хайртай шүү. Хязгааргүй хайртай шүү. Бүгднгийнх нь гэр бүлд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье гэж өрөөё. За. За, баярлалаа. Тэгээд та маань нас бараад ирсэн энэ сайхан өдрөө хайртай хүмүүсээрээ хүрээлүүлээд дурсамж дөрөө сайхан өнгөрөөлөөрэй. Тэгээд эгчдөөс энэ дундах нэг сайхан дурсамж нэг хуудсаар нэмсэндээ бас би бас баяртай байна. Тэгээд тандаа энэ хороогийн аз жаргал, баяр баясгал, амжилт бүтээл хамгийн сайхан зүйлс эгч дүү нарын гэр бүлээр нь дүүрэн сайхан бялхаж явах болтугай. За, баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Аймар гоё үхтэй, аюу гоё мэндчилгээ илгээдэгт нь маш их баярлалаа. Та бүхний ажилд нь амжилтын дээдийг хүсье. Баярлалаа. За, тэгээ сайхан баярлалаа та. За, баярлалаа. За. За, баярлалаа.